Бага энэ бол маш чухал юм. Ягаад гэвэл улсын хурлын энэ хяналт шалгалттай холбоотой асуудал бол хамгийн чухал байгаа. Өнөөдөр ингээд бүх бидний өгсөн үүрэг даалгавар байнгын хороодын зүгээс, улсын хурлын зүгээс гарч байгаа хууль тогтоомж өгсөн тогтоол шийдвэрүүд дунд шатандаа хэрэгжихгүй байх, эсвэл араас нь хонх ууж дахиж дуудаж ирж хариуцлага ярьж иж энэ асуудал чинь нэг богино хугацаанд арай ихэж хурдтай хэрэгждэг ийм юмнууд бол Монгол дэндүү газар авцсан. Тийм учраас Монгол улс бас хурдтай хөгжиж чадахгүй, гарсан тогтоол шийдвэр бодитоор хэрэгжихгүй, энэ өөрөө төрийн хүнд суртал гэдэг нэрээр иргэдэд хүндрэл учруулж байна. Их хурлын бод нэр хүнд унж байна. Хууль тогтоомж хэрэгжихгүй байна гэдэг гомдол иргэдэд бол маш их байгаа. Энийг бол бид нар одоо биелээ өөрөө сүүлийн энэ 3 жилийн хугацаанд гаргасан тогтоол шийдвэрийг байнгын хорооныхоо чихурлын зүгээс хэрэгжүүлэх тал дээр яг үйлдвэрлэлийн процесс болгон шиг ингээд шат болгонд нь хяналт тавьж ажлын хэсэг гарч ажиллаж ээж за болохгүй бол нөгөөдх нь ирж ээж нээлттэй сонсгол нээлттэй хилцүүлэг болж хариуцлага ярьж ээж хооронд нь уйж холбож өгж ээж энэ асуудлууд ингээд хэрэгждэг л дээ. Тэгээ одоо харин энэ дээр 39-р дээр улсын хурлын хяналт шалгах бүрэн эрхийг хэрэгжүүлэхтэй холбоотой ингээд бүхэл бүтэн заалтууд орж ирж байна. Ялангуяа 39-16-тай холбоотой 39-18 гэдэг энэ заалтуудыг бодит амьдралд хэрэгжүүлэх нь одоо хууль нь ингээд өөрчлөгдөд гарах нэг хэрэг. Харин энэ маань өөрөө дахиад л нөгөө дунд шат доод шатандаа хэрэгжин. Тэгэхээр их хурлаас гарч байгаа тогтоол шийдвэр яг ягштал хэрэгждэг байх. Чуулганы энэ хуралдаанд орж байгаа тэр албан тушаалтан ишүү асууж яхад хариулсан болдог, нөгөөх нь асуусан болдог гэж шүүмжил бол сүлүүд иргэдтэй уулзалт бол маш их байдаг. Асуусан бол асуусан шиг асуудаг, хариулсан бол хариулсан шиг хариудаг, тэр үг нь үнэн байдаг, хэрэгждэг байх явдал бол маш чухлаа. Тэгэхээр бид нар өнөөдөр зүгээр энэ хуульд өөрчлөлт оруулаад цаасан дээр буулах нэг өөр, харин түүний хэрэгжилтэнд нь хяналт тавих асуудал маш чухал байгаа. Тэгэхээр энэ дээр би одоо бям цагтгшүүн за лүндэ даргаж яаж гэж асуултанд хариулахдаа бидний оруулсан энийг яг тухайн байгууллагууд энэ хууль энэ их хурлын байнгын хороноос гарч байгаа тогтоол зайлшгүй хэрэгждэг байх за хэрэгжихгүй бол тухайн байгууллага аж ахуйн нэгжүүд албан тушаалтнаа хариуцлага тооцох асуудлыг ямар төвчөнд ярих уу гэдгийг бас давхар бид нар ойлголтоо өгөх ёстой. Тэгэхээр энэ дээр нэгдүгээрт хариулт авъя гэж бодож байна. За хоёр дахь зүйл нь сая бол улсын хурл дээрч гарсан өмнө ч гарч байгаа их хурлын нэр хүнд унаад байгаа гол шалтгаан олон жил сонгогдсон гишүүд удаан сонгогдсон гишүүд бие биенийхээ алдаа оноог идэж уусныг элдв юмараа маш их хоорондоо төлхөл толхолцож хэрэлддэг муудалцдаг энэ өөрөө зургатар хараа сууж байгаа иргэдэд бол үнэхээр гутамшиг гэж ярьдаг л дээ. Ийм зүйл бол бити гаргаач гэдэг энэ өөрөө юу юм гэхээр улсын хурл нэр дэвшиж байгаа хүмүүсийн тэр шалгуур босго маш өндөр байх ёстой, нэр цэвэр байх ёстой, гараад юу хийж болох юм, юу хийж болохгүй юм бэ гэдгийг бол маш сайн тодорхой мэддэг, тийм ойлголтоогоор дэвших ёстой л да. Энэ өөрөө дахиад л улс төрийн намуудын асуудал, сонгуулийн тухай хууль гээд тэгээд иргэдийн маань сонгуулийн боловсралтай холбоотой энэ асуудлууд бол маш чухал байгаа. Тэгээ өнөөдөр бид энийг ярьж байна. Тэгэхээр одоо жишээлээ сая жижиг дундын асуудал дээр ч гэдэг юм уу тэр 60 тэрбумын асуудал эсвэл урд өмнө тендертэй холбоотой олон олон асуудлууд байна. Жишээ нь компанийн захирал хүн их хурлын гишүүн болчоод дараа нь нөгөө аж ахуйн нэгж компани хувьтай ч юм уу хөрөнгө оруулалттай асуудал ярихаар ашиг сонирхлын зөрчил болох уу болохгүй юу? Одоо их хурлын гишүүн хүн жижиг дунд тэр компани жижиг дунд үйлдвэрээс зээл авч болохгүй гэдэг нь маш тодорхой. За оюун чим гүшүүн нэмэлт юм уу? Тийм учраас энэ дээр бас нэг заалт дээр яг их хурлын гишүүний харьяал компани аж ахуйн нэгж эрхэлдэггүй байх, тэрнээсээ бүр мөсөнд татгалцдаг, зөвхөн хууль тогтоо, хуулиа хэрэгжүүлэх, хяналт тавих энэ ажлаа л маш нэр төртөө хийдэг байх, энэ бүх тогтолцоог угаасаа ойлголтоо нэгэнт энэ заалт байгаа юм чинь тэр нь хэрэгждэгэл байх ёстой. Тихгүүгээр энэ олон асуудлууд гараад тэгээд нэг өхрийн ивэр дөргөл 1000 өхрийн ивэр дөргөн гэдэг шиг хэд нэг хоёр гишүүдийн асуудал ярингууд нөгөө л 76 гэдэг байдлыг энүүгээр халах хэрэгтэй байна л да. Тэгэхээр яг тодорхой ийм заалтууд дээр бид нар бас энэ хууль дээр заах хэрэгтэй. Энэ дээр би бас тодорхой хариултыг гишүүдээс авъя гэж бодож байна. Бием цогт гишүү бас суултанд оруулъя. Зя үндсэн хуулиндаа бид нар улсын хурлын гишүүний сахилга ба хариуцлага ёс зүйтэй холбоотой тодорхой заалтууд оруулсан. Зүйл заалтууд. Яг үүнтэй холбоож бид нар улсын хурлын тухай хуулиндаа улсын хурлын гишүүний тангараг дотор нь улсын хурлын гишүүн бие тийм авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид байна гэдгийг тангарага өргүүлж байгаа. Өргүүлэхээр оруулж ирж байгаа. За энэ хууль батлагдах юм бол ингэж тангараг өргөн. За хэрвээ
таны хэлдэг одоо энэ янз янзын асуудал толбогдоод одоо тэр нь нотлогдоод ингэх юм бол өргөсөн тангараас нь ятсан гэж үзээд улсын хурлын гишүүнээс нь эгүүлэн татах зохицуулт заалтуудыг энэ хуйланд оруулаад өгсөн байгаа. Урд нь юм зохицуулт байхгүй байсан болохоо одоо юу гэдгийг үнэн ч юм шиг худлаа ч юм шиг ингээл яваад байдаг. Тэгэл дараад нь одоо гарцаа авахгүй нотлогдчихж асуудал толбогддог байсан бол одоо энэ нь бол энэ маш тодорхой зүйл заалтуудаа зохицуулагдаж байгаа болохоор цааш цаашдаа одоо их хурлын гишүүдүүд бол юу гэдгийг хазгаа гიშгэх аргагүй болно. Хазгаа гიშгэх аргагүй болно. Тийм одоо зохицуултыг оруулж ирсэн. За мөн одоо сөүрэч ярьж байгаа тэр бие биенээ гутаах, гүтгэх, доромжлох тэр нийгэмд муухан харагдах. Яг үндэ бол одоо юу гэдэг сэтгэлийн хөдөлгөөнөөр эмоцороо бие биендээ хатуу хөтөөг чулуудах байдаг. Энэ дээр жоох ёс зүйтэй хүнийг гүтгэхгүй, гутаахгүй, доромжлохгүй байх ёстой л доо. Энийг бид нар тэр болгон бас чаддаггүй. За үүнтэй холбоотойгоор улсын их хурлын гишүүний тухайн хуулийн 8.1.22-т үүрэг их хурлын гишүүний одоо бүрэн эрх дотор үүрэг болгож өгч байгаа. Чуулганы хуралдаанд үг хэлэхдээ бусдын нэр төр алдар хүндэд халдахгүй байх үүрэгтэй. За мөн одоо түрүүн бас инкам болон гишүүн асууж ирсэн. За үг хэлж болно. Бүрэн эрхийн баталгаан дээр хуучин бол бусдыг гэмт хэрэгт холбогдуулан доромжлох үтхээс бусад бүрэн эрхийн хүрээнд чуулган нэгдсэн байнгын хороо төр хороны хуралдаанд хэлсэж байгаа асуудалтаар үзэл бодлоо илэрхийлж хэлсэн үг дэвшүүлсэн санал өөрийн санаачилсан хууль улсын хуулийн бос шийдвэр оруулсан төлөө бүрэн эрхийн хугацаанд болон түүний дараа хуулийн хариуцлага хүлээхгүй гэсэн ийм заалттай энийг бол маш тодтогч өгсөн. Энэ дэр тодтогч өгөхтэй тийм үү? Бусдыг гэмт хэрэгт холбогдуулан доромжлох гүтгэхээс бус тохиолдолд хэлсэн үгнийхээ төлөө тийм үү? Чуулганы хуралдаанд холбоотой асуудлаар хэлсэн үгнийхээ төлөө хариуцлага хүлээхгүй. А бусдаар бол тэр түрүү хэллээ шүү дээ. Бусдын нэр хүр алдар хүндэд халдах, гутаах, доромжлох, за мөн одоо гэмт хэрэгт холбогдуулан гүтгэх, доромжлох эдгээр бүд хуулиараа хориглогдож байгаа. Эдгэрийг одоо зөрчих юм бол цааш цаашдаа одоо өөрөө хийлж байгаа гишүүд бол хуулийн дагуу хариуцлага хүлээх, цаашдаа эгүүлэн татах юм асуудал ч одоо үүсэх нөхцөл бүрдэнэ. Ийм одоо зохицуултууд орж ирсэн гэдгийг хэлье. За хяналт шалгалттай холбоотойгоор 30 хуулийн төслийн 37-8 дээр тодорхой заалтууд орсон. 37-8 дээр улсын хурлын чуулганы хуралдаанд оролцож байгаа албан тушаалтан үнэн зөв мэдээлэх үүрэгтэй. 37-9 дээр хэрвээ чуулганы хуралдаанд хүндэтгэн үзэх шалтгаангүйгээр хөрөлдсөн ирээгүй бол хариуцлага хүлээлгэнэ. Тайлбар өгөхөс татгалзах юм бол хариуцлага хүлээлгэнэ. Хуралдаанд оролцсон хуулийн этгээд чуулганы хуралдаанд дэг зөрчих юм бол хариуцлага хүлээлгэнэ. А санаатаар худлаа мэдээлэл өгөх юм бол хуулийн дагуу хариуцлага хүлээлгэнэ гэсэн заалтууд орж ирж байгаа. Маш тодорхой. Урд нь ийм заалт байдаггүй болохоор нэг нь одоо гишүүд асуусан болдог, асуулт асуудаг. А нөгөө төл нь хариулж байгаа албан холбогдох албан тушаалтан нэг хариулсан болдог. Ингээл одоо яаж чадахгүй тэгэл телевизээр үзэж байгаа үзэгч одоо мэддэг одоо мэрэгжлийн хүмүүс нь нэг асууж байгаа асуултын хариулж байгаа байдлыг хардаа гэдэг одоо ингээд нийгэмд одоо юу гэдгийг эвгүй сөрөг байдал үүсдэг болвол ийм байдал үүсэх сэргийлсэн юм заалтууд орж ирж байгаа. За мөн одоо юу гэдгийг сайд оролцох хөстэй байдал сайд дид сайд явуулдаг, дид сайд оролцох хөстэй зүхтаад газрын дарга явуулдаг. Ийм тохиолдол зөндөө гардаг. Одоо бол холбогдох албан тушаалтан буюу сайд л асуултанд хариулна. А сайд байхгүй сайдыг орлох, сайд ирнэ. А тэр сайд хэрэв ирэхгүй бол За болорчлон гүшээ асуулт байна. За Монгол улсын